За, манай Алтан таван богдын одоо авиралт маань дуусаад бид нар цаашаа Түргэний нурууны ноён оргил Дэглий цагаан хайрхан дээр авиралт хийхээр гэ цаашаа хөдөлсөн. За, бид нар Баян өлгий дээр guest house д очиж амарчаад, тэндээсээ Ачит нуураа дайраад, Хотгол шанагын нүүрсний уурхайд болоо манай UB Hiking клубын бас хэсэг нөхөд маань Дэглий цагаан болоо Олимп уулын авиралтан дээр хамтарч авирах гээд одоо ингээ хүлээж исэн. Хөлийн дөөс нэг өдөр гарсан. Тэгээ орой нэг үдээс хойштоо 5 цагийн үед эргээд очиж, нөгөөдтэйгээ хотол шанагын уурхай дээр уулзаад, тэгээ хамтдаа олон нуурын үндий Дэглий цагааны бил рүү хөдөлцгөөсөн. Аа, тэгээд ерөнхийдөө наадлын Яматын давааг даваад, яг орой наашинкийн өмнөхөн даваал 7-гийн үед даваал, тэгэл цаашаа яваад, дээрээс орж ирдэг яг нэг голынх нь хэрэг дээр бас орой орой болоод шууд хонцоогоод, тэгээ маргааш нь бол нэлээн дээшээ ууд руугаа төвхөж хонсон. 2079-ээс дээш нэг 2700 хавцаа очиж отголсон. Дэглий цагаан уул руугаа яваад, Дэглий цагаан уулынхаа наадлын тэр хөндөй дээр ирээд хэдүүлээ эндээ нэг camp лаад, маргааш ингээд дундын отог байгуулаад, тэндээсээ авиралтай хийнэ гэдэг яг тийм зүйлийг ярилцсан. Тэгээ цаашаа очиж camp лах гээд явсан чинь нилээн дайжгүй, машин манаас нилээн дайжгүй сайн яваад, яг нөгөө уулынхаа бас нэг арайч бэлтэн биш юм ахэд нилээн бас алхахад боломжийн яг тийм газар нь машин маань очисон байгаа. Тэгэл яг тэнд очиод үндсэн Алтан ерөөсийн багтай уулзсан чинь фургонууд нь ерөнхийдөө бидний энд өмнө явж ирснээс илүү хайрхан лугаа ойртоод байсан. Тэгэл би тэд дотроо за дундын camp ер нь хийхгүй юм биш үү? Энэ хоёр хүнд гарч ер нь тэр чигт нь аваа явчих юм биш үү гэж Болро Бабоко хоёрыг шоолоод машин дотроо инээлтэл явж исэн чинь нэрээ буусан чи Болро дундын camp хийхгүй, шууд нэг алхалтаар хоёр хайрхандаа зэрэг гарнаа л гэл тэгсэн. За, тэгээд хамгийн эхний авирах хайрхан байсан бол Дэглий цагаан хайрхан байсан. А Дэглий цагаан хайрхан бол тэр нь анх яг харагдах үзэмж бол зүгээр шавх гормолжин байсан. Одоо би тэр хайрханыг харчаа энэ хайрханыг яг яаж авирах юм болоо л гэсэн бодолтойс, яг харагдж байгаа өнцгөөсөө бол тийм бодолтой байсан боловч яг ингээд би бэлдэн ирээд яг авиралт хийх явцын өнцөг бол бас арай өөр өнцөг харагдчихсан. Тухайн байрлалаас бол бас ингэж авиралтууд хийхээс юм байна. А тухайн байрлалаас бол хийх боломжгүй байсан юм байна. Нилээн хүнд авиралт болох юм байна да гэсэн бодол маань бас нилээн гайгүй тайвширч байсан. Гоо сайхан чухал юм уу? Гайц чухал юм уу? Гоо сайхан чухал шүү Юу дээ. юу нацаа байгаа лээ. Нарнаас хамгаалагч лент. Яа, цагаан чигээр бууж ирнэ гэдэг. Цагаан чигээрээ биш, зүгээр арьсаа л хамгаалч. Түүнээс хар хിവэрээ л бууш. 11. 12. За, 12-ла Дэглий цагаан хайрхны авирал эхлэх гэж байна. Салхины хурд бол ер нь гайгүй байгаа. 15-аас 20 км цагийн хурдтай. Одоо өглөөнөөс хойш цастай байгаа юу? Тийм, бид мэдрэгдэх хүүтэн мүтэн бол нэг хасах 8 8 хавцаа байна уу? Тэр хавцаа. Тэгээд маргааш өглөө нар гараа, тэгээд ер нь хурд танц ороод эхэлчих байх. За, урд болроо, би түгчээ явчих. Миний аль тэр нэмэх жабыг. За, багт амжилт хүсье, явцгаая. Дэглий цагаан Олимп хоёрыг болохоор шууд цагаан гарын нөхцөл байдлаас болоод бид нэг удаа, нэг одоо удаагийнхаар хоёулангийн гарна гэд төлөвлөсөн. Тэгээд эхлээд Дэглий цагаан л бол гарсан. За, тэгээд Дэглий цагаан хүртлэх зам болвол яг уулынхаа бил хүртэл бол бид нар нэлээ их хаттай, нэг юм хаттай замаар л ер нь чулуу ихтэй юм билээ. Чулуу ихтэй замаар явж байгаад яг уулынхаа билд очоод юу яасан. Бас нэг хэсэг хэвтэж амрыг гээд тэгсэн. Тэгээ нэг хэсэг чулуун дээр бас хэвцээ. Тэгээ тэр чинь өөр дөнгөж цайгаагүй байсан юм а. Тэр чинь шүн байсан. 3-4 цагийн үе юм болоо да. Тэгээд хэвтэхэд бас нэлээд жиндүү илээ. Тэгээ манай хэд одоо бас яаж би ер нь Болрогч Бабука хоёрыг бол гайхаад идэв. Яаж тийм хүүтэнд ингээд хэвтээд унтаад амраас орсон юм бол. Би бол нэрээ хүүтэн дээр ч тэгж чадаагүй. Тэгээ яг тэнд амарч явахдаа ч бас унтаж чадаагүй байхгүй юу? Тэгэнгүүт тэр хоёр болохоор ингээд амар гоёс. Өө сайхан амарлаа гэж босод ирдэг. Тэгээд тэр бас маш гайхалтай гэж бодод идэв. Юуны дэглигийн тэр доотлолтой атснаа жоохон ядраад байна. Унтаад нойр үрээд байна. 30 минут гिचээд явъя гэд Болроо Бабука хоёр ч шууд үүргэрчээд ирлээл унтаад байсан. Тэгэхээр н одоо за ямар ч нэг 30 минут ч гэсэн унтчих юм байна да гэж бодоод хэвцэн чи угаасаа л хөл гардаарал тэгэж тухтай бол унтчих чадахгүй юм байлээ. Гэтэ сонин гоё байсан л да. Дээшээ харсан чинь тэнгэр тэнгэл битүү од төрөгцөн. Тэгэл хадан дунд чинь амар гоё сүрлэг байсан. Тэгэл зарим нэг нь бол үнэхээр унтчихсан. А би ми бол хүүт оргоод урсан унтчих чадахгүй эсөө. Тэгэл шүнжин яваал нуурын хажуугаар хажууд шүн нэг 20 минут дуу хийж яваал. Тэгэл дээшээгээ яг нэг үүр хаяар хаалдад дөрвийн алдад дээшээгээ яг өксөж ирсэн. Ер нь амар эвгүй л чулуугаар л яваал гэсэн. Тэгээ нөгөө харанхуй болохоор зөвхөн нөгөө духныхаа гэрлэнд харагдаж байгаа хэсгийг л харж байгаа юм чи яг урдах замаа л хараад өөр өөрнөө яаж байгаа ийж байгаа ер нь анзаарахгүй. Тэгэж явж байгаа нэг амар их хад мадаар яваал байсан. Нилээ их хад чулуугаар яваал байсан. Тэгээд яг нэг эвгүй ийм урсдаг төрлийн ийм чулуутай хэсгээр бол яг ингэж одоо гарсан. Тэр нь бол маш амар байсан. Яг нэг хөл алдах юм бол тэр одоо ингээд доошогоо бараг ингээд чулуутайгаа хамт урсаад бараг буцаа бил дээр очиж байсан баг. Тэгэл тэр хэсэг бол маш эвгүй. Тэгээ тэрийгээр амар болгоомжтой бүр нэрээ ёо нэлээд сандралтай тэгж гарсан. Тэгчээд ашгүй яг цас руу ордог хэсэг болоод тэгжсэн чинь сайхан одоо тэнгэр юу яагаад үүр цайгаад өглөө болоод аюу гоё илж хэлсэн. Аль чи энэ юм уу? Чи наа. Би нэг үү? Наач нь Жоно. Жоно яг уртлаа. Энэ үү? Аа. Зардлага маараа. Энд унтаж унтаа үлдчихв. Жинхнээсээ бүр ингээд ингээд. Яг ингээд. Энэ хүнийг төрсө өдрөөр ингэж болохгүй хаа унтуусан дээр хаа. Чамайг бүр өстэй. Чамайг 500 г тураана гэж чирчдэг үү шүү дээ. Амар. Хүчээр хоёр татаж зогслоо бүр. Тэгэхгүй бол бүр яваад тахна. Саяны дунд хоёр зохиссон шүү дээ, тэ? Амраад. Төрсөн өдрөө бэлгэж байна. Засан доороо дээшээ явж хахад бол ерөнхийдөө жоохон манан бууцсан, өдөгдөх орчин хязгаарлагдмал болцсон тийм байсан. Хогийн тасцыг нэг үлдсэн байна. Ард жаргаланд яваа юу? Аха, жаргалан тарцаг байна. Би насыг тавьчихад тэрний дараагаас 50 яваарай. Хэр зайтай тавьж байна? Метр 50 метртэй. Энэ уртлын юуны дарцаг тавиад дуусчихна гинэ. За. Одоо дээдлийн 2 дарцаг байгаа. Тэгээд дээшээ дарцаг байхгүй юм уу да би тэгж ойлголоо. За. Тэгээд хамгийн сүүлийн дарцгаас нь 50 50 метрийн зайтай тарцгууд зогоо юу? 50 метр гэж чинь хэд хэд гэсэн үг үү? Одоо нэг баргацаагаар одоо тэндээс тэр тэнд байгаа зарцаг хүртэл шүү дээ. За эндээс чи 10. Тэгэл ер нь яг 50 гэхгүй харж байгаа л нөгөө гүвэ мүвэтэй харагдхаа ойлоод ирэнгүүт нь 50 л. Тэгэл мантай хэсгээр нэлээд явж явж байгаа л тэгэл яг оргил дээр ирсэн. Гэтэ миний нөгөө нэг хүлээж исэн юм болохоор бид хэдий очдөг чинь өөрөө олон нуурын хөндийгээд амар гоё жижиг жижиг олон нууртай гэжсэн. Тэгвэл оргил дээр нь гараа за тэр хөндийг ингээд тэр чигт нь ингээд харах юм байна да гэсэн чинь манантай байсан болохоор харагдаагүй. Тэгээ тэр бол нэг жоохон уг нь үзэхээс юм да гэсэн нэг тийм бодол төрүүлсэн. Тэгээ яг оргил дээр бол ер нь нэлээд манартай өвөл манан буутсан. Оргил бол яг өөрийгөө бол харуулаагүй, эргэн тойрны үзмжийг бас харуулаагүй. Нэлээд тийм нууцлаг байсан. Харагдчих. За бидэд чинь дэглий рүүгээ сайхан бараалхаал буцаж ирэхдээ бас л нөгөө бүх чулуунууд нь амар хөдөлгөөнтэй гიშгсэн чулуу болгоно хөдлөөл өнхрөөл буухаж ер нь айгүй эрсдэлтэй байдаг. Яг л тэр байж лээсэн байдгаараа. Дэглий цагаан хайрхан дээр бол нэг тэгж удаагүй маш нөгөө уртан бас нөгөө эргээд туулах зам маань урт байсан болохоор тэгээд бид нар буутсан. Бууж явах явцад бол юм тэнгэр хангаа онгоогоо дэглий цагаан хайрхан маань ч гоё үзэмжтэй харагдаад ерөнхий дэглий цагаан хайрхан маань ингэж харагддаг байсан юм байна да гэдгийг ерөнхийдөө холоос хараад бууж ирцгээсэн. Юулашаа. Чи ямар нуруунд орох вэ? Гайхамшигтай. Түргэний нуруу. Түргэний нуруугаар өсөө угаалаа. Яа. Түргэний нурууны өсөө угаалаа. Баяр хүргэе. Түргэний. Нааш түргэний нурууны өсөө өсөж угаалж дээ. Тэгээ бууж ирэхдээ бид хэд чинь яг дундын тэр нэг ийм хөөрхөн хотгор ингээд хатан дунд байдаг. Тэн дээр ч хэдүүлээ өндөө сайхан гомонгоо чанж идий гэд доороос авчирчсан гомон бүх юм аваад гарсан байсан. Тэднийгээ сайхан чанаал тэр уулын уснаас хүүтэн уснаас аваад залгилал. За тэгээд Тэглий цагааны авралт маань оройн 10 цагаас эхлээд өглөө бид нар чинь 8 9 цагийн үед оргил дээр нь гарчаад тэгээд бууж ирдэг чинь бараг 1 цагийн үед өндөрсөн баха. Тий, тэгээд санджээ. Тэгээд тэндээ бол үдийн цайгаа уугаад манай Тэглий цагааны авралт бол болсон байгаа.